Орой нарж ирэх цаг болохоор баруун тийш гэсэн харагдахгүй. Өмнө цолонгос улсын нийс Сөүл. Аа энэ дээгүүр нь Украины зам харагдаж байна. Энэ зам амыг бол янз бүр байсан байх юм уу? Америкас жишээлэл багц юм шиг байна. Ингээ машин дэргүүд ингээ сайхан явж байна. Орч үеийн сайхан апартад амьдарч байна. Метр квадрат нэг аим шигтэй том. Хоёр хүн 6-7 өрөө байрны юм гэдэг. Энэ урагшаа юм сайхан апартад харагдаж байна. Оо энд амьдардаг юм үнэхээр. За ингээ хүмүүсийн сайхан гүйлтийн замтай, дугуй унах замтай. Яа хоёр хүн бадминтон тоглох ч юм. Хүмүүсийн амьдрах юу? Амьдрыг бол амьдрах төр орчин нөхцөлийг бол ер нь сайн хангаж өгсөн. Америкийг гүйцэтгэх юм аа гэхээр ер нь бол дэлхийн жишгт бол нийтгэр тийм орчинтой байгаа. За ингээд сайхан өндөр байрлага бай, 30-40 давхар, 30-аад давхар байрлага байх шиг байна. Нэг зүйл хэлэхэд солонгос хотод хөөрхөн. За хөөрхөн биш юм аа гэхэд өөрөөс нөгөө нүүр мөрөө бодаад хөөрхөн болцдог. Тэр засвар масраа чийлэг нүүр. Ер нь метронд цугаа явахад тал өхтүүд нь бол ер нь нүд унахаар өхтүүд байгаад байгаа шүү. За тал нь биш юм аа гэхэд явахдаа нэг дөрөвний нэг нь бол гой гой өхтүүд байгаамаа. За тэгээ хаашаас уулан дээр уул өгсөгөө барилгаа барьчдаг. Гой гадруу солонгос гой гадруу.